За 2 жилийн өмнө Талибууд Афганистан хяналтаа тогтоосон. Америкын их цуусын засгийн газар бараг 20 жил үргэлжлүүлсэн цэргийн зэрэг дайны ажиллагаахаа дуусгавар болговсон. За цэрэгэд татгтаа албаотгороос олон 10 хүн амнасаалт цаалдлаг болж ирсэн нь тав хүн санджав. За тэгвэл 8 дугаар сард Талибууд хяналтаа тогтоосныгөөс 2 жил яваа төгөөж. За энэ талараа 100 үндэсний байгууллагын Афганистандх сөөрн төлөөлөгч гэн газрын саяхан нэг тайлнг танилцуулсан байна. Эний юу гэхээр талибууд 2 жилийн өмнө засгийн хэрхэн гарч чад өмнөх дэглэмүүд засгийн газарт ажиллаж ирсэн, цэрэг аянд альбан тушаал хашиж ирсэн энэ хүмүүсд бол өршөөл үзүүлнэ. Бид ямар нэгэн өшөө авах ч юм уу барилцлах ийм үйлс гаргахгүй гэж амласан гэдэг. За гítэл нэгцэн үндэсний байгууллагын энэ төлөөлөгчийн газрын оо бүртгснээр бол өнгөрсөн 2 жилийн хугацаанд Афганистандаа 800 гаруй хүний эрхийн ноцтой зөрчлөөр бүртгэгджээ. Энд хадибууд үлдсэн гэсэн. Аа тухайлханд баривчлах, хорих, за эрүүлдэн шүүх, за улмаар амь насыг нь хөнөх. Ийм хэргүүд бүртгэгдсэн гэж. За энд дондаа 200 гаруй хүний амиг хөнөөсөн байна гэж. За энд нь бол Афганистаны армийн цэрэг офицерууд орн утгийн болон засгийн газарт ажиллаж байсан альбан тушаалтнууд, за зарим төрийн бус байгуул, нийгмийн зөвтгөлтнүүд ч гэдэг. Тэгэхээр 200 гаруй хүний амийг хөөсөн. Өөрөөр хэлбэл шүүх прокурорын байгууллага шүүхээр гадуур баримчилж аваад хүний амнасыг хөөсөн ийм тохиолдлууд гэж байна. Тэгээд хэрвээ 100 үнцний байгуулгын энэ тайлан нотлох баримтуудаар нотлогдчих юм бол энэ нь талибуудын талибаны дэглэм өөригөө хүлэн зөвшөөрлөхөд нөлөө том саад бэрхшээл үүсгэн тодорхой. За so, Америкнэгдсэн улс баруунны улсуудын болохор өгтм боловсрол нэмэгтэйчүүдийн боловсрол эзэмших эрхийн олонх хэстоо нийгмийн амьдралд оролцох, ажил хөдөлмөр эрхлэх ийм боломж доор хангах хэстоо гэж тайл тавьдаг. Тай, За тай, дээр нь бол мэдээж баруунны улсуудын хувьд бол өнгөрсөн 20 жилийн хугацаанд цэргийн аль багч иргэдэд альбан тушаалтнууданд тусалж ирсэн Афганистаны иргэдэг амнас гэрүүлнэ аюултай байдалд орсон учраас тусгаа виз олох тухайн асуудал маш хээрэгтэй. Америкнэгдсэн улсын нутагт хэд л баг 100 40 орчим мянган үний асуудал байгаа гэж. Яг нь 20 жилийн хугацаанд цэргүүд тусалж ирсэн юм уу. Тэгэхээр тусгаа виз олох тухайн асуудал нь өөрө тодорхой цаг хугацаа шаарддаг. Богино хугацаанд ямар нэгэн ахис дэвжл гарах боломжгүй. Тэг ийм нөхцөл байдлыг бол бий болгосон байна. Агаада 200 гаруй үнийг шүүхэс гадуур амиг нь өнөөсөн гэдэг нэгц үнцний байгуулга хэлжээ.